Цалингийн програм дээр шинээр хэлтэс засаг нэмэхдээ ажилтнууд цэсний хэлтэс засаг цонхруу орж код гэсэн хэсэгт шинээр нэмэх хэлцээний кодыг нэр гэсэн хэсэгт шинээр нэмэх хэлцээний нэрийг тохируулан хараалах салбар нэгжийг сонгон идэвхтэй төлөвийг тохируулан хадгалах товчийг дарж хадгална. Ингэж нэмсэн хэлтэс засаг дээр эхний удаад цалин бодогдох тайлан төвийг заашгүй тохируулж өгөх ёстой бөгөөд үүний тулд бааз цэсний тайлан төв цонхруу орж шинээр нэмсэн хэлтэс засаг дээр харгалзах цалин бодогдох тайлан төвийг гараас тохируулан өгч хадгалах товчийг дарж хадгална. Шинээр нэмэгдсэн хэлтэс засаг дээр ажилтныг тохируулахдаа ажилтны цэсний ажилтны бүртгэл цонхноос ажилтнаа сонгон хараалагдах хэлтэс засгийг туулж өгөн хэсэг ажилд орсон огноо байгууллагад ажилд орсон огноо идэвхтэй ажиллаж эхэлсэн огноо зэрэг үнэн зөв оруулан хадгалж өгснөөр тухайн ажилтан тухайн хэлтэс засаг дээр тохируулж өгсөн тайлан төвд цалин бодогдоход бэлэн болно. Ингээд цалин бодлогын цонхон дээр шүүх товчийг дарахад бодлогын цонхны баруун дэд болон шинээр нэмэгдсэн ажилтнууд анхааруулганд орж ирэх бөгөөд үүнээс сонгон цалин бодлогын цонхонд оруулахад шинээр нэмэгдсэн хэлтэс засаг дээр ажилтнууд орж ирэх болно.